За бид нар энэ Mongolian identity гэдэг нэг юм судалгаа хийж байгаа. За ер нь одоо энэ юу юм бэ гэхээр энийг бид нар ингээд 2020-с 2029 оны хооронд хийн. Тэгээд 10 жилийн хугацаанд хийн. Тэгээд үндсэн зорилго нь бид яг хин юм бэ гэдэг асуултанд хариулах зорилготой. За тэгээд тэр судалгааныхаа үр дүнгээс та бүхэнд бид орчхон хэлцүүлье. 2010 оноос эхлээр яг танаа судалгааны байгууллагын хувьд бол бас баггүй цаг хугацаа өнгөрөөсөн байна шүү дээ. Тэгмүүд яг ямар хэрэгцээ шаардлаган дээр үндэслээд ер нь судалгааны байгууллага байх ёстой юм байна гэд яг та анх СИК-г байгуулсан юм бол. Миний хувьд болохоор би бол ер нь эмч мэрэгчлээ. Тэгээд эмчээр ажиллаж ирсэн. Тэгээд эмч хүмч ер нь ингэдэг юм. Одоо нөгөө логик нь заавал нэг юм оншийг тавьжиж тэрэн дээр юм ихтгэлтэй болж ш нөгөө эмчилгээгээ бичиж эмчилгээ хийдэг байхгүй. Одоо эмч хүний үндсэн логик. Тэгэхгүйгээр юм одоо бүдэг бадагч юм уу өөрийн мэдрэмжээрээ ямар нэгэн тийм өвчний одоо онцлогон дээр хандна гэсэн хандлага байх. Тэгэхээр миний өнцгөр ингээ яг одоо эмч хийж байхад ингээ харахаар одоо манай улсад гарч байгаа энэ одоо шийдвэр гаргалтууд эдгээр ингээд айгүй тийм баримжаагаар яваад идэг тийм юм айгүй анзаардаг байсан. Яагаад судалж ингээ онш тавихгүйгээр ингээд шийдвэр гаргаад идэг юм бэ? Яваад идэг юм бэ гэдэг. Тэгээд надад бол тийм зүйл байсан. Тэгэхээр ер нь энэ судалгааны салбар, энэ нийгмийн асуудал, эдийн засгийн асуудал, улс орны энэ асуудал дээр бол энэ судалгааны практик, ер нь энэ онш тавьдаг практик юм л. Ер нь бол ямар нэгэн асуудал онш тавьдаг энэ практик заашгүй хөгжих ёстой байна гэдэг нэг юм итгэл үнэмшил байсан. Орчин үед одоо нөгөө энэ хиймэл оюун ухаан тий дата шинжилгээ ухаан гэдэг их ярьж байна л да. Тэгэхээр энэ нөгөө нэг монголчууд бид нар бол одоо бус энэ хөгжсөн орнуудтай болоод энэ Орос, Хятад, Япон энтертэй харьцуулахад, Солонгостой харьцуулахад бид нар айгүй тийм одоо амиа ботсон тийм хүмүүс болчихдог. Тэгээ энэ бүр яг судалгаагаар яг юм одоо олон улсын тэр одоо 40 жил хөгжсөн арга зүй байна шүү дээ. Тэр арга зүйгээр бид нар ингээ харьцуулаад үзэхэд айгүй тийм одоо миний л асуудал болж байвал бас хамаагүй гэдэг байдлаар асуудал ханддаг гэсэн. Нийт эрх ашиг болоод нийт өөн чинь нийт эрх ашигын төлөө ийм учраас би ийм үйлдэл гаргах хэрэгтэй гэдэг дээр одоо сул байна гэсэн үг. Орчин үеийн одоо энэ марихуаны хэрэглээ тий одоо энэ ижил хүйсний асуудал одоо бас нэг тийм юу гарч гэдэг юм уу ярьдаг шүү дээ. Одоо энэ үеийн тэр нэг 70-аад оныхон бас нэг юм одоо харагдахгүй байна гээл тий 60 оноос шууд 80 болчлоо энэ гэдэг ингээ яригддаг. Тэгэхээр завсарт нь байгаа шүү гэж. Энэ үе бол нэлээд тийм цохилтонд хүртсэн тий яг нөгөө тийм шилжих юмд нэлээд тийм цохилтонд хүртсэн тийм үе байгаа. 1995 оноос хойш төрсэн буюу бидний одоо шинэ үеийнхэн гэж байгаа залуучууд маань бол илүү нам засаг юм байгууллагт итгэхгүй. Одоо яг нэг 18-20 настай залуучууд гэртээ маш их ганцаардаж. Манайхаа 10 жилийн өмнө ламиа байсан. 10 жилийн дараа амиад байна. Энэ тал дээр бид нэр ахиц гарсангүй. Одоо яг л таны хэлдэгтэй эвтэй байх та хүчтэй. Тэгвэл эвтэй байх та хүчтэй. Тэгвэл эвгүй юм чи бид нар өнөөдөр яхан хүчгүй байхаас шаах юм гэдэгтэй яг логик. Тэгвэл асуулт яаж эвтэй болох вэ? Судалгаа гэдэг зүйлийг та яг бидний өдөр тутмын амьдралд яг ямар ач холбогдол давуу талыг бий болгодог вэ? Судалгаатай одоо мэдлэг хандлага дадалтай байснараа тухайн хүний одоо гаргаж байгаа шийдвэр гаргалтууд байгаа шүү дээ. Энэ шийдвэр гаргалтууд нь оновчтой болоод байна гэсэн. Одоо өдөрт магадгүй сард одоо хэдэн шийдвэр гаргадаг юм тий? Нэг 100 шийдвэр одоо хэдүүлээ баримжаа би ярьж байна л да. Тэгэхээр энэний нөгөө нэг 10 оновчтой байх судалгаатай болсноор 40 оновчтой болдог ч юм уу тий. Судалгаагүй бол нэг 10 оновчтой, судалгаатай бол 40 оновчтой болдог. Тэгэхээр тэрүүгээрээ л ер нь нөгөө урт хугацаанд тэр хүний одоо тэр ажил юмнууд ингээд урт хугацаанд ингээд доктортой сайжраад явдаг. Тэгэхээр яг судалгаатай л одоо хандаад их юм бол урт хугацаанд айгүй бодиттой үр дүнгууд гарна гэсэн юм санаа байна. Судалгаа ер нь ийм тохиолдол үнцэнтэй байдаг л да. Хоёр тохиолдол. Нэгдүгürt яг энэ comparative буюу харьцуулсан тохиолдол. Одоо бид нэг олон улсын байгууллагатай харьцуулахад бус улс оронтой харьцуулахад 120 байна, 105 байна гэж яриад байна шүү. Энэ нэг үнцэнтэй. Хоёрт нь болохоор яадаг вэхээр time series буюу одоо жишээ нь ингээд сая нэг юм хийсэн судалгааг бид нэг ингээд 2 жилийн циклтэй, 3 жилийн циклтэй давтаад байхаар бид нар сайжраад байгаа сайжрах байгааг мэдчихдэг байхгүй. Тэр тохиолдол үнцэнтэй болно гэсэн үг. Тэгэхээр бидний одоо энэ хийж байгаа судалгаанууд энэ identity дээр хийсэн судалгаанууд бид нар 2-3 жилийн циклтэй давтаад байх юм бол 10 жилийн дараа тий манайхаа 10 жилийн өмнө ламиа байсан. 10 жилийн дараа амиад байна. Энэ тал дээр бид нэр ахиц гарсангүй гэж ярина гэсэн үг. 10 жилийн өмнө юм төлөвлөдөггүй байсан. Одоо ч төлөвлөдөггүй хэврээл юм гэж. Энэ талаараа ярина гэсэн үг.
Тэгээд тэр судалгааны байгууллагууд чинь ингээ нэг салбараараа өөр байдаг. Одоо жишээ нь танах яг ямар төрлийн судалгаанууд дээр хөвчлэн оролцож байна? За ер нь болов яг нөгөө илүү нөгөө анх бол хэрэгцээ бол илүү нөгөө бизнесийн чиглэлээр нэг тийм төлхөө хөгжөөд тах шиг байгаа юм. Тэгээд тэгэхээр энэ дотор бол ялангуяа маркетингийн чиглэлийн тий маркетингийн судалгааны чиглэлийн бас компаниуд нэлээд байх шиг байгаа. Тэгээд энэ янз бүрийн одоо зөвхөн ч нөгөө нийгмийн асуудал гэж бас байна. Тэгэхээр нөгөө нийгмийн чиглэлүүдийг одоо эдийн засгийн асуудал байна. Эднийг бас судалдаг чиглэлийн судалгаанууд байгаа. За тэгээ сүүлдээ бол энэ нөгөө бодлогын төсөл хөтөлбөрүүдийн үнэлгээнүүд энэ ч дандаа нэг шат шатанд тодорхой үнэлгээнүүд ингээ явдаг. Тэгэхээр иймэрхүү ингээ байдлаар ингээ хийгдэж байна. Тэгэхээр манай хувьд бол яг ерөнхийдөө манайхчууд яг зах зээл их том биш учраас тий ерөнхийдөө аль нэг нь л ер нь хийгээд явж байгаа. Ийм одоо бизнесийн судалгаанууд хийдэг. Тэгээд одоо нийгмийн эдийн засгийн судалгаанууд хийдэг. Мөн одоо үнэлгээний ажлууд бас хийж байгаа. Ер нь судалгаатай асуудалд хандна гэдэг чинь юмд онш тавьж шүү дээ. Тэгэхээр бодит байдалтайгаа нүүр тулж байгаа байхгүй. Хувь хүн ч гэсэн. Одоо өөрийгөө ингээд одоо нэг одоо болоод байна гэж бодоод байх нэг өөр тий. Эсвэл ингээд магтуулаад яваад байх өөр. Гэтэл яг бодитоор би яг сайжирч байгаа юм уу? Миний үнц нь ихсэж байгаа юм уу? Би өнгөрсөн жилээс энэ жилийн хувьд хэдэн ур чадвар шинээр нэмээд эзэмсчихв тий. Одоо нөгөө сайлаа ирэхээр саваа бэлддэг шүү дээ. Тэгэхээр би үнэхээр саваа бэлдээд байгаа юм бэлдэхгүй байгаа юм уу тий. Гэдэг дээр одоо жишээ нэг судалгаатай хүн бол яг өөртөө нүүр тулаад бодитоор тоо ингээ харж агаад би ер нь сайжирч байгаа маань сайжрахгүй байгаа юм байна. Миний одоо жилд би хэдэн хувийг одоо сайжирч байгаа юм байна гэдэг дээр ингээд юугаар ч харьцуулж болно. Ингээд явах боломж нь хүртэж байгаа. 2010 оноос эхлээр яг танаа судалгааны байгууллагын хувьд бол бас баггүй цаг хугацаа өнгөрөөсөн байна шүү дээ. Тэгмүүд яг ямар хэрэгцээ шаардлаган дээр үндэслээд ер нь судалгааны байгууллага байх ёстой юм байна гэд яг та анх СИК-аг байгуулсан юм бол. Би нөгөө яг бас үүсгэн байгуулаагүй. Яг зөв. ингээд би 2019 оны 7 сараас бол гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Тийм. Тэгээд ер нь одоо манай үүсгэн байгуулсан хүмүүс бол илүү статистикийн одоо мэрэгжилтэй юм хүмүүс байдаг. Тэгээд яг нөгөө мэрэгжлэр одоо үндэсний статистикийн ороонд ажиллаж байгаа. Тэгээд ер нь яг ийм одоо судалгааны салбар ингээд хөгжихэд бол үндэсний статистикийн орооноос бол тий одоо өөр ийм одоо байгууллагууд хөгжих хэрэгтэй юм байна гэж үзээд ингээд хэрэгжүүлээд одоо гадаад дотоод бас сурж явахдаа яг тийм нэг гадны төстэй юм байгууллагуудыг энэ төр хараад манай үүсгэн байгуулагчид бол тийм нэг тийм компаниудыг хараад ийм компани байгуулга бол цаашгүй байх ёстой юм байна, улс оронд хөгжих ёстой юм байна гэх. Тэгээ бол энэ компаниг бол үүсгэн байгуулсан. Миний хувьд болохоор би бол ер нь эмч мэрэгчлээ. Тэгээ эмчээрээ ажиллаж ирсэн. Тэгээд одоо хувийн өөрийн одоо юутай холбоотой гэх юм бол эмч хүн чинь ер нь ингэдэг юм. Одоо нөгөө логик нь заавал нэг юм оншийг тавьжиж тэрэн дээр юм ихтгэлтэй болж иж нөгөө эмчилгээгээ бичиж эмчилгээ хийдэг байхгүй одоо эмч хүний үндсэн логик. Тэрхгүйгээр юм одоо бүдэг бадагч юм уу өөрийн мэдрэмжээрээ ямар нэгэн тийм өвчний одоо онцлогон дээр хандна гэсэн хандлага байхгүй. Тэгэхээр миний өнцгөр ингээ яг одоо эмч хийж байхад ингээ харахаар одоо манай улсад гарч байгаа энэ одоо шийдвэр гаргалтууд эдгээр ингээд айгүй тийм баримжаагаар яваад идэг тийм юм айгүй анзаардаг байсан. Яагаад судалж ингээ онш тавихгүйгээр ингээд шийдвэр гаргаад идэх юм бэ? Яваад идэх юм бэ гэдэг. Тэгээд надад бол тийм зүйл байсан. Тэгэхээр ер нь энэ судалгааны салбар, энэ нийгмийн асуудал, эдийн засгийн асуудал, улс орны асуудал дээр бол энэ судалгааны практик, ер нь энэ онш тавьдаг практик юм л. Ер нь бол ямар нэгэн асуудал онш тавьдаг энэ практик заашгүй хөгжих ёстой байна гэдэг нэг юм итгэл үнэмшил байсан. За ингээ явж байгаад бол тэгээд одоо судалгааны байгууллагт одоо ингээ ажиллаа. Тэгээд энд одоо байгууллагаа тэгээд алс хараа эрхэм зорилгын төлөө ажиллаж байна да. Нийгэм масс улс орны хөгжилд судалгаа гэдэг зүйлийг оруулах хувь нэмэр нь та илүү гоё тайлбарлаж хэлж өгч чадах байх гэж бодож байна. Одоо баг сая нөгөө бид хоёрын хувь хүний одоо жишээн дээр ярьдаг баг л адилхан логик нь. Улс орн ч гэсэн те нэг юм одоо бид нар чинь нэг юм цул одоо юм шиг баг л нэг хүнтэй л адилхан байхгүй одоо ер нь. Тэгэхээр улс орн ч гэсэн яг хөө дотор 3.5 сая хүнтэй энэ хүмүүсийн нийтлэг нөгөө хандлага нь нийтлэг одоо нийтийн зан төлөвийг нь тодорхойлоод байгаа шүү. Бид нар нийтээрээ л нэг юмд хариу үйлдэл хийж байгаа. Тэгэхээр улс орн ч гэсэн яг бодит байдалтайгаар нөр толчих юм бол аягүй сайн. Тэрийг жил болгон 2 жил болгон сайжирсан байна шүү. Сайжраггүй байна шүү. Ингээд яваад ах юм бол аягүй бодиттой бид нар нөгөө урт хугацаанд ингээд сайжирна гэсэн. Тэгэхгүй ингээд нөгөө одоо тайлангаа хилцэх болохоор одоо дандаа нэг хийсэн ажлынхаа жагсаалтыг яриад идэг те. Тэгсэн
тийм юм зохион байгуулсан, сургалт орсон, ороогүй тий. Тэдэн удаа ингэсэн гэдэг ийм нөгөө үйлдэлүүдийн тоо яриад идэг. Яг үндсэн яг хэмжих нэгжүүд яг яаж сайжирч байгаа юм бэ гэдэгт яг бодитоор нүүр тулдаг. Тэгээ болоогүй бол болоогүй л байж тээ. Болоогүй юм аа бид нар одоо яг бодитоор онш тавиад хүлэн зөвшөөрөх. Тэг юм бол гараанаас бид нар ингээ нэг юм урагшаа алхаж эхэлж байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор тэгэл өөрсдөө чуураад өөрийгөө хуурж байгаагаач мэдчихэдэг юм их хүн мэдж байгаа шүү дээ. Би ер нь жоохон өөрийгөө хуураад байна да тий. За яг одоо тэгэл ингээл танилцуулъя даа л гэл ингээл танилцуулдаг. Тэгээ сая одоо та бүхэн харж байгаа сошиал медиа дээр энэ манай улс орны төлөвлөлт судалгаатай байдалтай холбоотой шүүмжлүүлч гэсэн нэлээ явж байна тий. Хоорондын дөр нөгөө метрикс гол одоо хэмжих нэг зөв тодорхойлогдоогүй хоорондоо уялдаа холбоогүй байна гэж ярьж байна шүү дээ. Энэ бол бас айгүй чухал улс орны хэмжээнд бол тий. Одоо энэ төр засгийн шийдвэрүүд ямар зарчмаар гарч ийн те ямар нэгэн тийм судалгааны байгууллагуудтай хамтардаг уу? Жишээ нь одоо танаа дээр ингээд төрийн байгууллага ийм төрлийн одоо дүрм журм гаргах гэж байгаамаа, ийм одоо захирамж гаргах гэж байгаамаа. Тэгэхээр энэ дээр гэдэг ямар нэгэн тийм хамтралын оролцоо байсан уу? За ер нь энэ одоо судалгааны практик гэх юм уу те энэ юм бол одоо манай улсад бол яг таны хэлсэнчлэн сүүлийн үед бас нэлээд сайн хөгжиж байна л да. Тэгээд тэгвэл бид нар ингээд хөгжөөд байна гэхээр нөгөө өндөр хөгжсөн орнуудад байгаа судалгааны практикта зэрэгцээд ирсэн үг үгүй. Бид нар араас нь явж байгаа. Араас нь явж. За одоо манайх бол 2010 онд үүсгэн байгуулагдсан. Тэгэл 10, 11, 12 онд бол бид нар ингээд одоо бизнесийн байгууллагын одоо хэрэглэгчийн судалгаач гэдэг юм уу те. Одоо бизнесийн байгууллагууд захиалагчд байсан бол 14, 5 оноос бол манай энэ төрийн байгууллагууд бас нэлээд захиалга хийлгэж судалгаа хийлгдэг болсон. Тэгээд 17, 8 онд нэлээд их болсон. Одоо бол бүр их болж байна. Одоо та бүхэн бас харж байгаа алс сайраа 2050 одоо Улаанбаатар хотын хөгжил бол 2040 гээл те нэлээд урт хугацааны юм ингээд бодлого хөтөлбөрүүд нэтер гаргаад байна. Тэгэхээр энэний цаана нөгөө суур судалгаанууд хийж ирж энэ дээрээ бол энэ төлөвлөгөөнүүд энэ төр ингээд гарч байгаа. Тэгэхээр ер нь бол одоо харьцангуй манай төрийн байгууллагууд одоо төрийн шийдвэр гаргалтууд нэлээд судалгаатай болж байгаа. Бүр одоо бүх юм яг судалгаатай болоод хоорондоо бүр яг нэгдсэн яг юм уялдаа холбоотой байна уугүй бол бас тэр тал дээр бол дутагдaltaй. Гэхдээ 10 жилийн өмнөхтэй харьцуулахад бол 20 жилийн өмнөхтэй харьцуулахад бол маш их сайжирсан. Тасаа хэллээ. Ерөнхийдөө яг энэ дан ганц судалгаа гэлтгүү манай улсын хувьд бол хөгжингүй улс. Хөгжилтэй улсуудтай харьцуулахад ингээ араас нь явж байгаа. Тэгмэд би энийг бас нэгтлийн давуу тал гэж хардаг байхгүй. Яа тэгэхээр тухайн улс магадгүй яг өнөөдрийн энэ хөгжилд хүрэх гэж алдаа оноотой маш олон одоо ингээд саад бэрхшээлтэй замыг туулж иж тэнд очисон байгаа тий. Гэтэл яг араас нь явж байгаа одоо хөгжиж яваа улсын хувьд магадгүй тэр дунд нь тэр алдсан алдаануудыг нь давтахгүйгээр яг тэр тодорхой цаг хугацааны дараа тэр хөгжил дээр нь ингэж дагаж очино гэдэг бол энэ нэг талаараа бас алдаагүйгээр яг хөгжилтэй болох нэг талын давуу талын харах өнцөг болчихж байгаа хэрэг. Тэгмээд энэ дээр зайлшгүй байх ёстой гэдэг одоо тийм одоо юу гэдэг олон улсын бизнес нэг олон улсын франчайз гэж аягүй их ярьдаг болчихлоо шүү дээ. Тэгэхээр ерөн зөвөр ингээ магадгүй хөгжилт хөтөлөхөд судалгаа ийм юутай байна, оролцоотой ийм үр өгөрөлтэй байна гэдэг тийм бүр одоо юу гэдэг юм ингээд дүрм шиг тийм тавигдсан зүйл гэж байдаг уу? Ер нь одоо ингээд яг хуу одоо судалгаа гэхээр өөрөө ингээд нөгөө одоо мэдлэгийн салбар, knowledge industry гэдэг ер нь мэдлэгийн салбар. Тэгээ одоо дэлхийн хүн төрөлхтөн өөрөө ингээд тодорхой хэмжээний дэлхий бол ингээд одоо нэг дэлхийг нэг одоо хүн гэх юм бол нэг юм мэдлэг үйлдвэрлэж яана л да улс орнууд. Тэгээ энэ ингээд мэдлэгийн үйлдвэрлэж байгаа ингээд байдлыг харахаар ерөнхийдөө өндөр хөгжсөн орнууд л айгүй их мэдлэг үйлдвэрлэж байгаа. Одоо жишээ нь нөгөө энэ шинжлэх ухааны олон артиклууд тийм энэ шинжлэх ухааны артиклууд болвол одоо улс орны оролцоогоор бол одоо жишээ нь Америк хятад бол жилд одоо 7-800 мянган шинжлэх ухааны артикл дэлхийн энэ одоо нөгөө бидний нөгөө юм хүлээн зөвшөөрөгдсөн сэтгүүл юмнууд хэвлүүлжтэй ингэж оруулж байгаа. Энэний цаана бол маш олон эрдэмтэд яг энэ судалгааны салбарт дэлхийн мэдлэгийг ахиулахаар ингэж ажиллаж байгаа. Яг энэ ингээ ранкаар харахаар манайх бол нэг 112-оос 122-ийн хооронд л яваад идэх. Бид нэг жилдээ нэг одоо 600 нү 700 нү одоо артикл бол энэ дэлхийн мэдлэгийн санд бүртгүүлдэг. Одоо Америк хятад энэ төр бол биднээс 1000 дахин ихийг бүртгүүлдэг. Тэгэхээр энүүгээрээ энэний цаана нөгөө нэг энэ шинжлэх ухааны инновацийн патент, эдийн засагт те шинэ бүтээгдэхүүн гаргаж ирэх магадлалууд нь бол энэ орнуудад илүү төрхөө гэсэн үг. Тэгэхээр ингээд энэ өөрөө тухайн улс орны нөгөө инновацийн их ур чадвартай ингээд шууд ерөнхийдөө ингээд холбогдоо явцдаг. Яг дэлхийн мэдлэгийн түвшинд. Энийгээ дагаад
одоо бидний энэ одоо бодлогын судалгаанууд те бидний бодлого шийдвэр гаргалтанд хэрэгжилж байгаа энэ бизнесийн судалгаанууд бол одоо яг нэг шинжлэх ухааны судалгааны арай нэг одоо өөр нэг английн судалгаанууд багхгүй бидний яг бодлого практикт хэрэгжилдэг судалгаанууд. Энэ судалгаануудын практик нь ч гэсэн яг энийхэд байгаа адилхан ялгаатай байдаг. Одоо энэ барууны өндөр өссөн орнууд болохоор одоо энэ жишээ нь think tank-ууд нь те одоо яг түрүүний таны хэлдэг шиг тэр бүр think tank-ууд нь бүр ингээд одоо ингээд ялгараад өгч гисэн. Тэгээд одоо жижиг одоо зөвхөн одоо залуучуудын өвчлөлийг судалдаг те think tank, зөвхөн улс орны стратеги судалдаг think tank ингээд ялгарсан. А манад бол энэ одоо жишээ нь яг ийм судалгааны байгууллагууд нь бол одоо ерөнхийдөө одоо бүхэл судалгааны төрлүүдээр баг ингээд хийдэг. Тэгээд зах зээл нь өөрөө ингээд жижигхэн учраас тэгээд бидний одоо яг энэ олон улс мөсдөн төр бол гараад ажиллаж байгаа судалгааны байгууллага бас байхгүй шүү дээ. Манад бол тийм учраас ер нь бол тэр орнуудын тэр бодлого төлөвлөлт гаргаж байгаа шийдвэр гаргалтууд нь илүү судалгаатай, биднээс илүү оновчтой байх магадлал өндөртэй. А тийм практикийг бол илүү их одоо нэвтрүүлж одоо хэрэгжүүлсэн гэсэн. А судалгаагүй болохоор одоо тийм ийм одоо би ингээд аялал жишээ хэлэхэд те ингээд нэг гоё юм магтаалын үгэнд те эсвэл ингээд нэг магтуулахаараа нэг гоё тайвшраал зэмлэл авах дургөө те одоо ийм болоод л тэгэл илүү өөрийгөө болоод байна гэж боддог тэл яг үндэ 5 жил 10 жил 20 жилийн дараа бодит үрдэн өөрчлөлтүүд айгу бага багч байдаг юм уу те энэ байдал бол яг бодитоор ингээд харагдав. Агтл судалгаатай одооноос шууд нөхцөл байдалд онш тавиал өөртөөч байна уу одоо байгууллагатаач байна уу өөрийн удирдах байгаа багтаач байна уу ингээд яваад ах юм бол одоо тэр нь яг тухайн бодит байдалтайгаа нүүр тулах үед мэдээж таатай биш л дээ. Хүн болгонд л таатай биш дээ те. Яг ийм бодит байдлаар онш тавиад хахаар бид нар 5-10-аар ч гэсэн те 1-2-оор ч гэсэн ингээд бодитоогоор сайжрах гаргалгаанууд илүү оновчтой харж эхэлж байгаа байхгүй. За одоо чи дараахан байна ингийн тэгнэ одоо юу гэдг юм байгаа те тэр үед ингээд янаал гэсэн үг байгаа. А тэгэхгүй болохоор ийм хөөсрөөл хөөргдөөл тэгээд болоод байна гэж бодож явдаг те нэг өдөр магадгүй тэгээд тэр нь бүр болоогүй ч гэж болно шүү дээ. Тийм учраас судалгаатай хандах хэрэгтэй. Бодит байдалтай нүүр тул а энэ дээр шийдэл гарц гаргалгаа хайх хэрэгтэй. А урт хугацаанд шийдвэр гаргалтууд ч оновчлогдоод явахаар магадгүй 10 шийдвэрийн судалгаатай бол нэг 4 шийдвэр нь оновчтой боллоо гэхэд тэр нь урт хугацаанд аюу тийм бодиттой таны одоо ажил амьдрал зорилго юмдаа хүрэх магадлал ч аюу хэсгэж байна. Судалгаа бол одоо ерөө системтэй тань мэднэ л гэсэн үг. Ямар нэгэн зүйлийг системтэй тань мэднэ. Тэгэхээр системтэй байна гэхээр тодорхой арга зүйгээр яг тухайн зүйлийг одоо таньж мэдхүүц тийм судалгааны арга зүй байх ёстой. А тэр арга зүйн дагуу бид нар тань мэдж байгаа. За тэгэхээр ингээд юмыг ингээд нэг системтэй тань мэдчихээр системтэй тань мэдсэн энэ мэдлэг өөрөө хүлээн зөвшөөрөгдөх зүйлдэг. А тэгэхээр одоо хүлээн зөвшөөрөгдөхөц болцохоор бид нар энэ дээр нэгдсэн нэг тийм ойлголттой болж чадна гэсэн үг. Нэгдсэн тийм ойлголцолд хүрч чадна гэсэн үг. Тэгэхээр судалгаа гэдэг бол одоо ер нь маш чухал. Одоо бидний энэ хийж байгаа зүйл болгон дээр л бид нэр судалгаа хийгээд системтэй танин мэдээд ах юм бол тэн дээр бид нар нэгдсэн ойлголцол төрнө. Нэгдсэн ойлголцол төрөхээр нэг зүг рүү харж чадна. Тэгээ нэг зүг рүү харсан учраас нэг зүг рүү хамтдаа зүтгэж чадна. Тэгэхгүй бол ойлголцол байхгүй. Системтэй танин мэддэг учраас тухайн хүний нэг хувийн ойлголт туршлагатай холбоотой тий тухайн одоо ямар нэгэн тийм сэдвийн талаар бол тухайн хүний л одоо хувийн юмнууд аягүй их байдаг. Тэгээ ойлголцсон аягүй өнгөц. Одоо ингэхөө ингээ. Тэгээд тодорхой хугацааны дараа бүгдээрээ зам салаад ингээ явдаг. Тийм учраас судалгаа бол одоо юмыг системтэй танин мэддэг. Системтэй танин мэдсэн учраас бид энэ дэр ойлголцож чаддаг. Ойлголцож чаддаг гэж ярихаар судалгаа бол хэл. Бидний хамтарч ажиллах одоо суур нэгэн хэл. Яг л англи хэл шиг. Одоо Франц хэл гэдэг юм уу те. Энэтэй адилхан монгол хэлээр бид нэр яриад хоорондоо ойлголцож шин. Тэгвэл судалгаатай одоо мэдлэг хандлага дадалтай хүмүүс хоорондоо ярихаар ойлголцдог. Судалгаатай юмд ханддаг хүмүүс судалгаатай юмд ханддаг хүмүүс хоорондоо ойлголцох боломжгүй. Ийм одоо тэгэхээр ер нь бол одоо би бол хэл гэж хэлнэ. Тэгээ эмэг системтэй танин мэдэх юм үйл явц. Судалгааны аргууд ялангуяа сүүлийн үед ашиглагдаж байгаа ямар аргууд ер нь байдаг юм бол ерөнхийн нэг хэдэн арга байдаг байх гэж бодож байна. Миний төсөөллөөр бол нэг асуумж бөглүүлэл яваад идэг тий. Түүнд гэрэл одоо жишээ нь би төсөөлж байгаа байхгүй. Тэгээ одоо асуумж бөглүүлээд ингээ авдаг арга бол одоо судалгааны нэг арга л да. Одоо магадгүй ингээл хэдүүлээ нэг асуудлыг ингээд судлаа танин мэдэх гэсэн чинь өмнө хийгдсэн судалгаач байдаг юм уу? Тоо баримт айгүй бага байх тий. Одоо өмнө үүссэн мэдлэг тийм их сурвалж өчиг баримтын судалгаа хийхэд хангалтгүй байх тий. Энэ тохиолдолд бид нар яг вөхөр энэ дээр бол шинэ арга зүй зохиож байгаа. За ингээд одоо илүү нэг олон нийтийн санаа бодол чиглэлийн ч юм уу
ийм арга сонгох юм бол одоо 1000 хүнээс төвөрлээд хэдүүлээ асуумжаа үүсгээд ингээд судалгаагаа авна гэсэн үг. За тэгээд тэр төврийн хэмжээ нь бол бодитоор 1000 байхын зүгээр юм уу 1500 байхын зүгээр юм уу гэдгээ тухайн нөгөө их олонлогынхаа юмнаас хамааруулаад бид нар нөгөө одоо магадлалын хаяг сонгож жогоод ингээд энийхээ даваа явуулчихна. Чанарын болон тоон судалгааны арга гэдэг. За тоон судалгааны арга гэдэг бол яг сая одоо таны ярьдаг тий одоо олон хүнээс ингээд судалгаа аваад тэрийг одоо утсаар авдаг юм уу эсвэл нөгөө таблет одоо орчууд бол бид нөгөө хууч нөгөө цаас барьж оч бүглэлдэг ус болчихсон одоо таблет бариад очоод тэрэн дээр ингээд чагтлуулаа сонголтыг ингээд хийлгэхээр тэрэнд дата базд ороод тэгээ бид ингээд датагаа зөвлөл тэн дээр дүнэлтээ хийчихэж байгаа юм тий. За чанарын судалгааны арга бол илүүтэй нөгөө одоо фокус бүлгийн ярилцлага гэдэг юм уу тий яг тухайн асуудлыг мэддэг 5 хүнийг одоо суулгаж байгаа ч юм уу тэндээс ингээд тодорхой системтэй юм одоо асуулга юм бэлдэж байгаа тэрнийхээ дагуу бид нэр системтэйгээр тэр судалгаагаа авахыг хэлээд байгаа. Эсвэл нэг хүнээс ч юм уу те тухайн сэдвийг мэддэг нэг хүнээс ч юм уу ингээд тэр судалгаа авахыг бол ярьж байгаа. Тэгэхээр илүү нөгөө чанарын судалгаа бол илүү юмны нөгөө учир шалтгааныг ойлгоход илүү тустай. Тоон судалгааны арга бол одоо нийт юмны байгаа нөгөө нөхцөл байдал дээр хүнэлт дүнэлтэхэд их тохиромжтой. Одоо нэг нийт хүмүүсийн хэдэн хувийн тэгж бодож байна. Сэтгэл ханамжтай, сэтгэл ханамжгүй байна. Одоо манай улсын иргэдийн сэтгэл ханамжийн дундаж хувьд хэд байна ч гэдэг юм уу те. Ийм тохиолдол аягүй тохиромжтой. Чанар болохоор эсрэгээр яг тэгвэл юунаас болсон байж болох уу гэдэг дээрээ нөгөөтхөө ингээд нөгөө одоо ухаад одоо юу гэдэг нь өшөө ингээд цааш нэгэ барьцаа хөлөд явдаг. Энэ тохиолдол аягүй тохиромжтой гэсэн үг те. Яг судлаач гэдэг мэргэжил байдаг уу Монголд? Байна. Судлаач те. Яг судлаач. Те. Ер нь яг судалгаа гэхээр бидний нөгөө өмнө одоо ярьдгаар бол нөгөө статистик энэ төргээд ярьдаг шүү дээ. Тэгээд одоо болохоор ер нь мэрэгжил болгон дотор яг тэр судалгааны мэрэгжил нь бас давхар байгаа байхгүй. Ер нь бол тэгээд мэрэгжил болгон дотор яг тэр тухайн судалгааны ур чадвар хэрэгтэй болоод байгаа. Одоо жишээ нь эрүүл мэндийн салбар гэхэд эрүүл мэндийн салбар дотроо яг одоо тархур судлалч гэдэг юм уу те. Одоо ингээд тусдаа бүр яг юм судалгааны салбартай. Тэгэхээр ингээд салбар болгонд тэр судалгааны мэрэгжлүүд нь ингээд хөгжсөн. Тэрнийг өөр нь бол мэрэгчлүүд нь бол ингээд бэлтгэгдээд тэр салбарынхаа судалгаануудыг хийгээд тоо баримтаагаар ингээд судлаа явуучих. Би энэ зүгээр яг нөгөө мэрэгжлийн судлаач гэдэг тодорхойлолтод ямар хүн багтдаг вэ гэдгийг сонирхох гол яг судлаач гэдэг мэрэгжил байт юм болоо гэж бодохгүй. Жишээ нь та яг мэрэгжлийн судлаач гэж явах уу? За би бол яг илүү нөгөө одоо менежментийн чиглэлийн хүн. Тэгээ одоо бол яг нөгөө социологоор одоо магистр сурж байгаа. Тэгэхээр одоо социологийн нийгмийн чиглэлийн одоо энэ одоо илүү судлаач болох гэж байгаа гэсэн үг тий. Тэгээ менежментийн учраас менежмент дотор бас л судалгаа хэрэгтэй. Одоо бид нар нөгөө нөхцөл байдлын анализ гадаад дотоод орчин гэдэг. Тэгээ тэр судалгаануудаа бол би жишээ нэг менежментийн хувьд бол бас хийдэг гэсэн үг тий. Тэр ерөөсөө судлаадлах хэрэгтэй. Судал бас дахин судал. Тий, судлаад одоо судлах юм бол ерөөс тусахгүй. 10 жил 20 жилийн дараач хоёлоо магадгүй одоо айгүй өөр олон судалгааны хэрэгцээ байхыг харна. Айгүй өөр олон хэлбэртэй бид хоёрын өнөөдөр ингээ хараагүй байгаа тийм судалгааны одоо хэрэгцээнүүд үүссэн тэрийг судалж байгааг бол одоо үгүйсэхгүй тийм. Юм ингэж урт хугацаанд ингэж боддог. Би 10 жилийн дараа яах вүлээ? Хэн блэ? Тэ? Би хэн болцсон байх вүлээ? 20 жилийн дараа яах вүлээ? Манай улс 30 жилийн дараа яах вүлээ ч гэдэг юм уу юм. Тэгэд энэ нь биш үү? Одоо ингээ хэдүүлээ энд яг тухайн улс орны хөгжлийг тодорхойлох. За хэдүүлээ дотоодын нийт бүтээгдэхүүнээр ингээ харьцуулъя л да тийм үү? Яг энэ тэг шууд хамааралтай. Тэгэхээр бид нар өнөөдрийн байгаа бидний зан төлөв, хандлага ямар байх нь вэ? Япон, Солонгос хүмүүст хүрэхгүй шүү дээ. Хүрэхгүй байна. Тэгээ бид нар юу гэж өнгөрөөдөг вүлээ? Оо, Монгол хүмүүст амар дасан зохицох чадвартаас юмыг хурдан сордог мордог. Тэр сайн уу? Энд чи яг нөгөө үгээр байна шүү. Би чадна хгүй юу? Юу чи? Яг нэг юмыг сайн чадах юм. Уучлаарай. Хүн ер нь ямарваа нэгэн юмыг зориод тэгээд яг тэр зорилгынхаа төлөө явхад хамгийн одоо эхний маш чухал алхам бол шийдвэр гаргаад гэж тодорхойлж болох байх тийм. Яг юунд илүү ихтгэл үнэмшилтэй шийдвэр гаргах вэ гэхлээр магадгүй яг нөгөө таны хэлж байгаачлан одоо системтэй буюу шат дараатай яг ингээд нөгөө нэг үр дагавруудыг нь мэдэх юм бол илүү зөрөгтэйгээр шийдвэр гаргах юм байна л та. Тэгэнгүүт магадгүй ингээд нөгөө нэг системтэй үр дүнг нь мэдж байгаа юм дээр шийдвэр гаргалт зүгээр шууд окей яа тий ер нь
үзье гэдэг ингээд шийдвэр гаргалт хоёрын хооронд ингэж гаргасан тийм ялгаач гэдэг юм уу? Тиймэрхүү юунуудын судалгаа байгаа юу танаа дээр? За та айгүй чухал юм ярьж байна. Яг ингээд системтэй ингээд танин мэдэх одоо тал дээр бол за эхлээд би яг нэг ялгааны хувьд ярив тий. Системтэй ингээд ямар нэг юм ингээд бид нэр судалж ягаад энэ дэр зорилгоо тодорхойлцохоор бүх хүн дөрөв нэгстэй ойлголт нэгтэй болчихдог. Тэгэхээр харж байгаа өнцөг нэг за хэдүүлээ энэ рүү ингээд 3 жил 5 жил ингээд 10 жил яваад үзье гэдэг. Тэгэхээр ойлголт нэг учраас тэр баг илүү тууштай нэгдмэл байх боломж нь бүрддэг. Ойлголт нэг учраас. Хэрвээ тийм системгүй юм таны мэдэхгүй ингээд явахаар яадаг вөхөр одоо нэг илүү гал унтрах чиглэл рүү ордог байхгүй. Айгуу тийм богино хугацааны одоо нэг хүний нэг юм ингээд ингэчүүд болох болов гэсэн нэг юм бит тавьж байгаа юм шиг айгуу тийм сонголтууд дээр очдог гэсэн. Тийм учраас тэр тохиолдолд илүү гал унтраасан богино хугацааны бодлогууд эргээд тэр урт хугацааны нөгөө төлөвлөгөө байхгүйгаасаа болоод дундаас нь янз бүрийн нөлөөлөлт автах тий. Тэр нь одоо ингээд одоо канцел одоо болох замаасаа болох ч гэдэг юм ийм юмнууд айгүй их болдог гэсэн үг. За юуны хувьд болохоор бид хэд нэг юм манай байгууллага болохоор бас яг нөгөө нэгэн төдөө судалгааны байгууллага учраас яг энэ улс орныхоо одоо нэг стратеги улс орныхоо онцлогийг танин мэдэх чиглэлд яаж хувь нэмэр оруулах вэ гэл ингээл бидэд нэлээд боддог л доо. Тэгээд Mongolian identity гэдэг нэг юм цувар судалгаа хийгээд байгаа. Энэ болохоор ер нь бол одоо Монгол хүний зан төлөвийг одоо бид нар өөрсдөө ер нь танин мэдэхгүй болвол одоо тэгээ нэгдээд нэг зүг рүү ингээ явах мах бол бүр хэцүү юм байна. Тийм учраас бид нар ер нь хин юм бэ? Ямар давуу талтай, ямар сул талтай энийг одоо яг бодит төр хүлэн зөвшөөрье тий гэдэг байдлаар одоо судалгаа хийж байгаа. За бид нар энэ Mongolian identity гэдэг нэг юм судалгаа хийж байгаа. За ер нь одоо энэ юу юм бэ гэхээр энийг бид нар ингээд 2020-с 2029 оны хооронд хийн. Тэгээд 10 жилийн хугацаанд хийн. Тэгээд үндсэн зорилго нь бид яг хин юм бэ гэдэг асуултанд хариулах зорилготой. Монгол хүний зан төлөвийн тухай судалгааг хийсэн. Энэ дээр би мэдээж Монгол хүн дэлхийн бусад улс орнуудын хүмүүстэй харьцуулахад өөрсдийн гэсэн ондоошлолтой өөр зүйл байж л байгаа. Энэ судалгаан дээр тэр зан чанар нь ямар зан төлөвүүд ажиглагдсан бэ? Одоо Монгол хүний зан төлөв гэдэг бол айгүй том сэдв учраас бид нэг нөгөө шууд нэг үзэл одоо за ийм юм байна гэдэг юм хариултанд бас жоохон хүрэх боломжгүй байгаад байгаа юм л да. Тийм учраас бид нэг ингээд жилээс жилд одоо ингээд 2-3 жилийн циклтэй одоо нэг юм арга зүгээр энэнийг нь үзчихье, иймийг нь үзчихье гэсэн байдлаар хийгээ явж байгаа. За тэгээ энэ дээр бол бид нар хоёр судалгаа хийсэн. Нэг нь бол тэр монголчуудын үеийг тодорхойлох судалгаа гэж 2020 онд хийсэн. Өрийгөө үе. Одоо үе хоорондын ялгаа одоо нэг үеийн асуудал байгаа шүү дээ. Тэгээд энэ үеийг тодорхойлох судалгаа хийж хийсэн. За дараа нь бол 2022 онд бид нар энэ Hofstede гэдэг одоо социологч, философч одоо Финляндийн ийм эрдэмтэн байдаг. Тэгээ энэ хүний нөгөө хөгжүүлсэн арга зүйн дагуу бол бид нэр улс орныхоо одоо хүмүүсийн зан төлөвийг бус улс орны зан төлөвтэй харьцуулж үзсэн юм. За тэгээ энэний хэтэр энэ хоёр дахь судалгаа бол ялангуяа яг таны асуултан дээр ингээ ярихад тэр судалгаагаар яасан бэхээр тэр арга зүйн өөрөө ерөнхийдөө ийм 6 ийм хэмжих нэгжээр улс орнуудыг харьцуулдаг л да. Тэгээд нийтдээ нэг 55 орны хооронд ингээ харьцуулж ингээ харж болж байгаа. Тэгээ бид нар энэ дунд ингээд яг ялангуяа энэ геополитикийн хувьд дээр нь манай хөрш, манай улс орны одоо бодлого хөтөлбөрт нэлээх чухал нөлөөтэй орнуудтай ингээ харьцуулаад үзэхэд бид бол жишээ нь тийм урт хугацаанд ер нь юм төвлөрч юмыг боддоггүй гэдэг ийм одоо үр дүн гарч байгаа юм л да. Одоо харин эсрэгээр богино хугацааны айгүй юм богино хугацаанд юм төвлөрч боддог. Одоо тэгэхээр эсрэгээр харин одоо Япон, Хятад энэ төр бол тий айгүй урт хугацаанд юмыг боддог. Одоо Оросууд энэ төр бол тэдний одоо жишээ нь тоон ингээд 100 оноо хүртэл баг тэд нар бол 80-90 оноотой баг бид нар бол 40-30 оноотой ингээд байгаа хөө. За тэгээ энэ өөрөө яг манай улс орнуудын зан төлөв бодлого төлөвлөлтөн дээр бас ингээд харагдчихийдэг. Одоо манайх бол жишээ нь ингээд урт хугацааны юмыг юм төсөөлж бодох төлөвлөх юм ур чадварууд одоо зан төлөвийн хувьд бид нар аягүй жоохон сул учраас батмаг байгаа юм да. Тий. Одоо төлөвлөлт хийн гэдэг юмн дээр бид нар аягүй яардаг. Төлөвлөлт хийхин суур нь болохоор судалгаа байхгүй. Яг одоогийн нөхцөл байдал яг ямар байгаа юм бэ гэдгийг ихтэйд үзэж хагаад тэгээ бид нар тэрэн дээр төлөвлөлт хийх юм бол аягүй оновчтой бол. Нэгвэл бид нар яадаг шууд өсрөл орчдөг. За хэдүүлээ одоо тэтгэн цагаас уулзсан шүү дээ тим юм ярина гээл. Тэгээ нэг тавуулаа тойр сууж байгаа. За ийм юмны төлөвлөгөө гаргана. За энэ дээр ямар бодолтой байна гэд хувь хүний бодлоодаа цуглуулж хагаад 5 хүний бодлоо тий. Тэгэхээр нөгөө 5 хүн чинь нөгөө юмаа ингээд системтэй танин мэдээгүй учраас
тухайн дээр далд одоо ухамсарт байгаа юмнууд нь одоо мэдээж зарим нэг яг илүү туршлагатай салбараа мэдж байгаа хүмүүс байгаа хэл та. Гэхдээ ихэнх нь ингээд юу ч дунджаар бол айгүй муу байхгүй юу. Ерөнхийдөө тэр тал дээр системтэй судлаагүй шээс. Эсвэргээрээ нөгөө 5 хүн за хэдүүлээ эхлээд одоо байгаа нөхцөл байдлыг тодорхойлох юм бол тэн дээр тодорхой хугацаа тавиад ингэх юм бол илүү сайн одоо бодлого төлөвлөлт гардаг. Энэ дээр илүү сайн оновчтой одоо төлөвлөгөөнийхээ дагуу гүйцэтгэх. Одоо нөгөө үр дүнд хүрэхтэй магадлал аягүй өсч өгдөг гэсэн. Төлөвлөгөө нь эхлээд оновчтой болох магадлал нь гэсэн. Тэрнийхээ дагуу өөрөө гүйцэтгэл оновчтой болох магадлал гэсэн. За юуны хувьд бол одоо үе хоорондын судалгаа гэж байгаа. Үе хоорондын судалгааг бол бид нар бол 2020 онд хийсэн. За ингээд хийхдээ бол нийт 1200 одоо 6 хүнээс одоо судалгаа авсан. Арга зүгээ бид нар бол бас нэлээд ингээд хөгжүүлж байгаад ингээд ажиллаад авсан. Тэгээ 1206 хүн дээрээ үндэслээд бид нар бол тодорхой дүгнэлтүүд бол бас гаргасан байгаа. За эхний дүгнэлт бол юу вэ гэхээр за бид нар бол ер нь одоо энэ одоо нөгөө XYZ гэдэг нэг юм олон улсын үеийг ангилаад байгаа ангилал байгаа шүү дээ. Энэ бол одоо энэ барууны орнуудын хөгжүүлсэн одоо арга зүй байхгүй судалгааны тэнгуүтээ XYZ гэдэг нэр өгсөн. Бид нар бол эхний одоо судалгааны одоо үр дүн бол бид нар бол тэр XYZ гэдэгтэй бол адилхан юм байгаа, ялгаатай юм байгаа. Энийг бол тодорхой хэмжээнд бол одоо харьцуулж баталсан гэсэн. Америкийн Z generation-тэй Монголын Z generation-ыг ижилхэн гэж ойлгож болохгүй л гэдэг бид нар тийм л одоо юу таамаглал дэвшүүлээд тэрийг баталж харуулсан юм байна. Тэгэхээр яг манай монголчууд чи өөрөө та хэд ингээд монголчуудын хувьд Z generation-ыг ярих гэж байгаа бол одоо тэр дижитал тэр технологийн тэр хэрэгжилж байгаа байдал мэдээлэл нээлттэй байдлаар ижилхээ. Тэгвэл энэ хүүхдүүд чинь өсөж байгаа аав ээж боловсролын системээс хамаараа яг Америк хүүхдүүдээс өөр. Франц хүүхдүүдээс өөр. Тэр ялгааг нь бид нар дандаа нөгөө ойлгож тэрэнд тохируулсан байдлаар нь бодлого хөтөлбөр бүтээгдэхүүнүүдэд төлөвлөөсэй гэдэг ийм л одоо зүйл байсан юм. За тэгэхээр одоо саяын одоо эргээд нөгөө нэг судалгаан дээр очиход сая энэ одоо урт хугацаанд төвлөрдгөө байдал одоо тэр амин чүзэл хоёр нь болохоор манай сул тал. Тэгвэл энэ дээр одоо бид нар боловсролын системээ яаж өөрчлөх? Тэ? Бид нар дараагийн үе одоо Z үе одоо нөгөө альфа үегээ яригдаад байна тий. Альфа үеийг чинь одоо юу лээ саяхан нэг судалгаа гарч ирсэн чинь бараг нийт одоо хэрэглээний үн 12% мөг нь айгүй том болцсон тий. Энд чинь нөгөө 10 он төрсөн хүүхдүүд чинь одоо 14 5 болцсон. Одоо 2 3 жилийн дараа хөдөлмөрийн зохицол руу гарч ирэх чинь. Тэгэхээр энэ үеийн чинь ингээд одоо яг энэ дижитал технологитой байна. Тэгвэл энэ хүүхдүүдээ бид нар яаж бидний үед байсан шиг юм сул тал болох энэ амин чүслийг нь дарсан байдлаар тийм үү илүү хамтж бол яаж хөгжүүлэх ёстой. Өнөөдрийн боловсролын систем дотор тэр хамтж байдлыг ингээд хөгжүүлж суулгаж өгөх нь бол яах ёстой. Тэ? Энийг одоо чинь яг энэ бодлогынхоо боловсролын реформын тэр хөтөлбөртөн дээр аягүй сайн тусгаж өгөх хэрэгтэй байна. Үндсэн common knowledge буюу одоо тэр мэдлэг бол хэрэгтэй. Түүх, философи одоо юу гэдгийг те тэр одоо тэр байгалийн шулгуур нийгмийн онлын мэдлэг хэрэгтэй. Гэтэл бид нар өнөөдөр одоо л цээжлүүлсээр юм байгаа шүү дээ. Яг л тэргээр байгаа байхгүй. Яг л нөгөө 5 дахь сургууль сууж ирсэн те. Яг өнөөдөр 10 жил би одоо хүүхдийнхээ боловсрол юм. Яг адилхан. Юу ч хөрөш. Жохоо яг нөгөө. Гэтэл бид нар энд бидний хувьд яаж ирэх вэ? Хамтаж биш байна. Тэгвэл хамтаж болохын тулд энэ боловсролын систем яг яаж оруулах юм? Бид нар бүр яг энэ дээрээ бүр боловсролын системийн реформ хийх гэж байгаа байдаг юм уу? Энэ одоо боловсролын энэ мэргэжлийн улсууд энийг маш сайн анхаарах хэрэгтэй. Хоёрдугаарт урт хугацаанд төвлөрөхгүй байна. Тэгвэл урт хугацаанд яаж төвлөрдөг болох юм? Хүүхдүүдээ те яаж бид нар 5 жил 10 жилээр хүүхдүүдийн юмыг төсөөлж бод. Нөгөө урт хугацаанд ингэ төлөвлөдөг болчоор ойрын юм чинь ингэ айгүй тийм асуудал биш болж эхэлдэг шүү дээ. Одоо нэг урт ингэ угаасаа л тэнд очих юм чи ийм угаасаа асуудлууд гарна энийг би даван туулна гэдэг нь угаасаа л ойлгомжтой байсан шүү. Тийм учраас тэрэнд ингэж нөгөө шантарч замаасаа буцах тэрийг орхих магадлал айгүй багасчдаг. Ингээд эргээд янз бүрийн юмнууд дээр нэлээд тууштай байх боломжууд бүрддэг. Тэгэхээр урт хугацаанд тууштай асуудал танддаг хамтж болох дээр бид нэр яаж дараагийн үе өөрчлөх ёстой юм бэ? Энэ дээр яах юм гэдэг нь бол нээлттэй шийдлийн асуудал болж байгаа юм. Тэгэхээр бид нар өөрсдөө барууны орны хүмүүстэй XYZ үед нь яг адилхан гэж бодож болохгүй. Бид нар өөр. Магадгүй iPhone хэрэглэж байгаа, Samsung хэрэглэж байгаа, Facebook хэрэглэж байгаараа адилхан байх л да. Авж байгаа мэдээллийг сурвалжаар адилхан. TikTok үзэж байгаараа. Тэгтээ бид нар яг тодорхой энэ глобал асуудлууд дээр бол яг зэрэгцээд бид нар ингээд ярилцаад асуудал хандах юм бол бид нар шал өөр хүмүүс гэдгээ нэгдүгээр ойлгох хэрэгтэй. Ер нь энэ дэлхийд дахина яг тухайн цаг үеийн нийгмийнх нь одоо хөлбөрийн зах зээл дээр ирэх гэдэг юм уу тийм ингээд үе үеуд нь өөр байдсан байна гэдэг судалгаа хизэнээс ихтэй байд юм. Манай дээр бас яг та бүхний хийсэн судалгаа баг анхных уу?
буюу тийм байх гэж бодож байна. Тий. Ер нь энэ нөгөө үе өөрөө яаж үүсдэг үү гэдэг талаар бол одоо тэр Манхайм гэж үний онол байгаа юм л да. Манхайм гэдэг. Тэр бол 1928 оноос эхэлтэй юм. Өө нэлээд ирсэн. Тий. 28 оноос анхлаа ер нь ийм үеуд өөр үүсдэг юм байна. Энэ үеуд үүсгэхэд тухайн нийгэмд нь одоо болсон үйл явдал нөлөөлдөг юм байна гэж одоо үндсэн онлынх нь үндсэн. Тэнгүүд одоо ингээ хоёлоо төсөөлөө бодохоор одоо ингээ барууныхан бол одоо яг энэ капиталист системээр гэдэг юм уу те баг ингээд айгүй утцсан байдаг. Манайх бол одоо 1990 оны одоо үйл явдал бол өөрөө манай энэ үеуд үүсгэхэд айгүй их нөлөөлсөн байгаа байхгүй. 90 оноос өмнөх үе өөрөө тэр чинь нэг тодорхой нэг юм үнд зүйлийн системээр хүмүүс асуудалд хандаа зохион байгуулалтанд ороод одоо ажиллаад амьдарч ирсэн байна шүү дээ. 90 оны дараа ингээ өөр болж байгаа. Тэнгүү тэр 90 оны өмнөх юм бол тийм амархан тийм дороо 91 он гэж байхгүй болохгүй. Яг нөгөө одоо зам дөнгөө өгөх нь тийм тэр нөлөөллүүд нь байдгаараа л байдаг гэсэн. Тэгэхээр тэр нь явандаа ингээд явсаар юм байгаад нэлээд нөлөөлөл ингээ багсдаг. Тэгэхээр одоо яг манай одоо энэ үеүүдийн бидний энэ зан төлөвчийн өөрөө бидний нөгөө аав ээжийн одоо амьдарч ирсэн одоо тэр социалист нийгмийн үеийн үнд зүйл юм айгүй их нөлөөлөгдсөн гэсэн. Тэгээ бидний өөрсдөө хүмүүжүүлж гисэн яг одоо манай аав ээж тухайлбал ингэдэг ш нөгөө манай аав ээж нар нөгөө ажил залхад айгүй дургу байдаг те. Одоо ажилдаа одоо тууштай байх хэрэгтэй те. Тэгэл аяндаа тэгэл тэр чинь ингээ болно юм тууштай байна гэдэг чинь чухал гээл те. Тэгэл бид нар чинь нөгөө залуу байхдаа гээ одоо цаг үе өөр болсон гэдэг те. Тэгэхээр нөгөө тэр юмнууд бол жишээ нь тэр хүмүүсийн үед бол ингээд томилогдоод нэг ажилд ороод тэр ажиллаараа барыг насан туршдаа хийдэг те. Тэгээд тэрнийхээ ингээд дараа нь ингээд одоо говьяных амралтанд суудагч гэх юм уу те. Тэгээд тэр үнд зүйл нь тийм одоо хүчтэй байдаг гэх юм. Тэгэхээр тийм байдлаар ингээд тэр юмнууд нөлөөлөгдсөн байдаг лээ. Тэгээ 90 оны тэр үед одоо яг залуу байсан одоо хүүхэд байсан тэр хүмүүс бол хамгийн их нөлөөлөлт автчих. Нэг үнд зүйлийн яг юм ингээд хүчтэй тогтоог байна. Нилээ ингээд жоохон ингээд нас тогтцсон хүмүүс бол нөлөөл нөгөө үнд зүйлийн юм нилээ ингээд хэлбэрчдсэн учраас тэр нөлөөлж жоохон бага хортно. Тэр хүмүүс илүү нөгөө дасан зохицох чиглэлтэй ажиллаж эхэлнэ. Одоо шинэ систем, шинэ одоо тогтолцоонд. Эсвэргээрээ яг нөгөө залуу байсан хүүхэд болоод одоо өсвөр насндаа болоод яг залуу байсан хүмүүс бол яг энэ нэг юм завсрын маяг юм цохилтонд өртөж байгаа. Одоо нэг юм инхэн зөв юм уу гэдэг юм салаа замын шийдвэр гаргалтууд. Тийм учраас бид нар бол тэр үе хоорондын ялгааны судалгааг хийгээд тэр нөгөө 1200 хүний одоо датан дээр мэдээлэл суулгаж хэлсэн. Тэгээд тэр нэгдүгээрт бол бид нар тэр энэ барууныхаас өөр байна гэдэг бол баталсан. Яг ижилхэн тийм нөгөө орчин үеийн үзэл бодлууд дээр өөр хандлагатай байгааг баталчихж байгаа юм судалгаагаараа. Хоёрдугаарт нь бол энэ нь зөвхөн Z биш те. Ерөн зүгээр ингээд одоо жишээ нь Y ч гэдэг юм уу тэр үеийн хэн ч гэсэн Y буюу одоо шилжилтийн үе гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Шилжилтийн үеийн хэн ч гэсэн яг Европын шилжилтийн үеийн тухайн үеийн хүмүүсээс үзэл бодлынхаа хувьд бас өөр байна. Өөр гэсэн үгтэй. Яг. Тэгэд одоо бид нар чинь нэг XYZ биш юм бол яах юм гээд өөрсдөө нэг үед нэр өгөх хэрэг болж байгаа. За тэнгууд бид нар энэ одоо үеүүдтэй бол одоо социалист үеийнхэн, завсрын үеийнхэн, шилжилтийн үеийнхэн, шинэ үеийнхэн гэдэг юм ангиллууд нэр томьёонууд ингээд гаргасан байгаа. Энэ нэр томьёонуудаа гаргахтаа тухайн үеийнхээ онцлог тохируулж ингээд бас энэ зан төлөвийг нь харж байгаа гаргасан байна. Одоо 64 оноос өмнөх үеийг бол бид нар жишээ нь социалист одоо нийгмийн одоо хандлагатай үе гэж. Тэгээд 64 оноос 64 оноос 82 он хүртэл 82 он хүртэл болохоор яаж байгаа гэхээр нэг тийм завсрын үе болчихж байгаа. Энэ үеийн хүмүүс бол ерөнхийдөө те хамгийн их энэ одоо юмны нөлөөлөлт автсан нэг юм завсрын нэг юм үе болчихж байгаа. Тэгээ одоо бас нэг тийм юугаар ч гэдэг юм уу ярьдаг шүү дээ. Одоо энэ үеийн тэр нэг 70-аад оныхон бас нэг юм одоо харагдахгүй байна гээл те 60 оноос шууд 80 болчлоо энэ гэдэг ингээ яригддаг. Тэгэхээр энэ үе бол нэлээд тийм цохилтонд өртсөн те яг нөгөө тийм шилжих юмд нэлээд тийм цохилтонд өртсөн тийм үе байгаа. Тэгээд 82-оос одоо 95 болохоор шилжилтийн үе. Одоо яг бидний үе. Энэ бол яг шилжсэн. Одоо би жишээ нь жоохон бахад яг тэр нөгөө талах малхны юмд бол зогсноо мэдэхгүй. 3-4 настай байсан тэгээд сайн мэдэхгүй. Тэгэхдээ яг миний яг өссөн орчин болохоор капиталист нийгэм хэрнээ одоо ингээд одоо гэр бүлийн хүмүүжил те үнд зүйл маань бол яг социалист нийгмээр байсан. Тэгэхээр яг ийм нөлөөлөлт бол жишээ нь би автж өссөн. За тэгээд 95 оноос хойш бол одоо цэвэр капиталистууд буюу одоо шинэ үеийнхэн манай одоо улсын хувьд бол шинэ үеийнхэн ингээд төрж одоо өсөж энэ хүмүүс л яг энэ капиталист нийгэмд
одоо капиталист нийгмийн одоо илүү үнцүүлэлтэй болж өсөж байгаа гэж ойлгож байгаа. Одоо жишээлбэл би танд нэг юм сонирхолтой жишээ хэлэхэд манайх ч нэг 90 он хүртэл ингээд социалист нийгмийн одоо социалист системийн тогтолцоогоо нэгдсэн төлөвлөгөөд эдийн засгтаа явсан. Одоо миний аав ээж бол яг л тэр системийн одоо системд ажиллаж амьдарчтэй ингээд байсан. За тэнгүүд энэ социалист нийгмийн үеийн шүү дээ нэг бидний энэ судалгаагаар ямар хүмүүс гарч байгаа нөхөр тийм нам засагт айгүй ихтгэл өндөртэй. Тэгээ одоо болтол те энэ нам засаг маань биднийг одоо айгүй сайхан болгоно гэдэг маш хүчтэй ихтгэл өнөршилтэй. Одоо энэ ажиллаж байгаа ажилд айгүй тийм тууштай хандах одоо тууштай ажиллах тийм сонирхолтой ажил тийм сонирхолгүй. За тэгээд тэр ажилласаа авж байгаа цалиндаа сэтгэл ханамж айгүй өндөртэй. Тий. Тэгэхээр энэ хүмүүс чинь ерөнхийдөө нэг юм одоо тийм нэг махруу хэрсүү те нэг ийм хүмүүс байна шүү дээ. За тэгээд тэр одоо хийж байгаа ажлаа бол өөрт нь одоо олдсон одоо надад байгаа их боломж гэж тэрэндээ талархаж те ингэж ажилдаг. За тэгээд ирээдүйн улс орн маань сайн сайхан болно гэдэгт айгүй тийм оптимист хандлагатай. Ийм хүмүүс байгаа байхгүй. Ер нь их өөдрөг хүмүүс. Тэгээ ер нь их өөдрөг ийм хүмүүс байгаа байхгүй те. Эсвэргээрээ одоо 1995 оноос хойш төрсэн буюу бидний одоо шинэ үеийнхэн гэж байгаа залуучууд маань бол илүү нам засаг ийм байгууллагт итгэхгүй. Одоо итгэл айгүй сул. Илүү өөртөө итгэх хандлагатай. Би одоо яаж хичээн би өөрөө ямар байхаас илүүтэй те миний ажил амьдрал хамаарна гэдэг ийм илүү хандлагатай гэсэн үг. Илүү нэг тийм би даасан хандлага мэдрэгдээд байгаа. Ерөнхийдөө за би чи хэм блэ те нэг одоо ийм байдлаар яг өөрийнхөө хувьд бол их асуудлуудыг их авч үздэг. Орчин үеийн либерал энэ арчилсан үзэл байдал одоо баримтлалын мэдрэмж айгүй өндөртэй. За тэгээд янз бүрийн одоо нэг юм одоо ирээдүйн улс орны итгэл үнэмшлийн бол илүү пессимист хандлагатай. Одоо нэг юм жоохон тийм оптимист биш пессимист. За энэ байдлаараа бид нэр ер нь чадах нь үдэ гэсэн юм хандлагатай ийм залуучууд айгүй их байна гэсэн үг. За тэгэхээр яг өөрөөсөө ингэж хамаардаг учраас яг энэ өөр дөрөө төвлөрсөн байдлаар их нэлээх асуудал ханддаг тийм миний хувь хүний нөгөө эрх чөлөөний мэдрэмж энэ их өндөртэй учраас миний эрх зөрчигдөж байна. Би ер нь одоо ер нь яг энэ нийгэмд байгаа боломжууд дээр яаж ашиглаад одоо энэ байгаа боломжуудаа яаж ашиглах вэ те энийг яаж сайжруулах вэ гэдэг дээр нэлээд одоо анхаарч төвлөрч ажилладаг ийм одоо хүмүүс залуучууд гэсэн. Одоо зан төлөв юмнуудаа бид ингээд ялгаатай гэдэг нэг аягүй сайн ойлгочхоор энэ дээр одоо энэ үе хоорондын ялгаа малгай юмнуудаа бид нэр ойлгоод илүү нөгөө инклюзив хүртээмжтэй байх хамтарч ажиллах боломжууд нэлээд их бүрдэж өгч байна. Ийм үе юм байна шүү дээ гэж. Бид нар ер нь хэр хамтч ард түмэн бэ? Сая ингээ харахад манайхаа 50% нь бол ер нь хамтч биш гэж өргөж байна. За 10% нь бол хамтчаа гэж өргөж байна ерөнхийдөө. За тэгэхээр энэ бидний хийсэн судалгаагаа тэгвэл юу гэж хэлсэн бэ гэд. За энэ судалгаанд болохоор бид нар яасан гэхээр 1500 хүнийг хамруулсан. Хот хөдөөгийн нийт 1500 хүнийг хамруулсан. За тэгээд ингээд харахаар тэр дээдлэлт байгаанууд нь манайхаараа тэр хамгийн дээр байгаа нь БНСО гэдэг нь Солонгос улс. За энд Хятад улс. Энд ингээ Япон улс, Оросын холбооны улс. За энэ шугам болохоор ийшээгээ явах тусмаа хамтч гэдгийг илэрхийлж байгаа. За ингээ бид нар ингээ харахаар за ингээд Солонгос Хятад хоёр бол нэг 100 оноос 80-тай байна хамтч байдлаараа. Орос бол нэг 60-тай байна, Япон бол нэг 55-тай байна. Монгол хэд байна гэж 42. Тэгэхээр бид нар энэ улсуудаас ямар охно? Хамтч биш. Бид нар хамтч биш. Хамтч гэдэг нь яаж юм гэхээр ямар нэгэн баг, ямар нэгэн байгууллага нэг зорилгын төлөө тэрний ард гартал 5 жил, 10 жил юу ч туулсан хамаагүй хамт байхыг хэлдэг. За тэгэхээр бид нар шүү дээ хөршүүдээсээ хамтч биш юм. Хамтч биш. Бид нар мухагаар хэлвэл мухагаар юу гэдэг вэ? Амиа. Амиа. Бид нар амиа манайхаа. Бид нар амиа. Монголчуудын зан төлөвийн судалгаагаар гарсан үр дүнгээр монголчуудын давуу болон сул талууд нь ийм гарсан. Тэгээд одоо яг энийг яах вэ гэдэг дээр та нэг мэдээлэл өгч. За ер нь энэ ингээд тэр одоо 6 ингээд хэмжих нэгжээр ингээд хэмжиж байгаа. Тэгээд тэрний тэр 6-гийн үр дүнг би ярих гэж бодож байна л да. За эндээс нэлээд ингээд анхаарал татах үр дүнгүүд ярихад нэгдүгürt бол тэр урт хугацаанд төвлөрдөг, богино хугацаанд төвлөрдөг гэдэг юм
одоо ийм индекс байгаа юм. Хэр урт хугацаанд төвлөрдөг эсвэл богино хугацаанд юм. Энэ үр дүнгээр бол бид түрүүн бас цогц хальт ярьсан. Ер нь бид нар бол айгүй тийм богино хугацаанд төвлөрдөг. Юмыг ийм урт хугацаанд нь ингэ төсөөлж боддгоо юм байна л да. Тэгээ энэ өөрөө бидний энэ одоо энэ байгууллагуудын үйл ажиллагаа, хувь хүн, гэр бүлийн үйл ажиллагаа, энэ одоо тэгээд энэ улс орны ингээд одоо бүх энэ төвшнүүдэд бол бас яг энэ бас нэлийн зам төлөвөөр харагддаг. Хоёрдугаар тул яадаг вэхээр урт хугацаанд юм төлөвлөдөг учраас бид нар тийм эрсдлийг айгүйдэггүй, тийм тоодоггүй хүмүүс бид. Тийм учраас манай даатгалын салбар одоо бол юм айхтар сайн хөгжиж чадахгүй байна. Эргээд бид нар одоо тэтгэврийн реформа хүртэл хийж чадахгүй шүү дээ. Ягаад гэвэл олонх нь энэний ач холбогдлыг ойлгож энэ дээр ингээд сайн нэгдэж өгөхгүй юм гэсэн шүү дээ. Ингээд яриад байгаа ингэсэрэн байгаа бид нар хийх байгаа л да. Гэтэл зарим орнуудын тэтгэврийн реформ бүр тэр нөгөө нийгмийн аюулгүй байдлаар аюул сайн хөгжсөн. Тэгэхээр урт хугацаанд бид нар төсөөлж чадахгүй учраас ирээдүйд юу ирэх үү бид нар төсөөлж бодож чадахгүй учраас ерөнхийдөө энэ эрсдлийн тал дээр бол бид нар аюул менежмент аюул муутай байгаад байгаа юм. Тэгэхээр энэ даатгалд одоо жишээ нь зарцуулдаг, ач холбогддог гэдэг байдал аюул муутай. Энийхээ дагуу нийт улсынхаа даатгалын системийг хөгжүүлэх тал дээр бол бид нар бас аюул хойрог ханддаг гэсэн. За 3 дугаарт нь бол тэр одоо коллективизм, индивидуализм гэж юм нэг индекс байгаа юм л да. Тэгээ энэ болохоор яаж вэ? Индивидуализм гэдэг нь болохоор одоо илүү нөгөө хамтж байх эсвэл одоо яг өөрийн одоо гэр бүлийн төлөө асуудал хандах гэсэн нэг юм хоёр ойлголт байгаа даа. Одоо нийтийн эрх ашиг болоод өөрийн одоо эрх ашиг юм. Тэгээ энэ үзүүлэлтийн энэ индексээр болохоор бас манай монголчууд бид нар бол одоо бусдын хөгжсөн орнуудтай болоод энэ Орос, Хятад, Япон энтертэй харьцуулахад, Солонгостой харьцуулахад бид нар аягүй тийм одоо амиа ботсон тийм хүмүүс болчихдог. Тэгээ энэ бүр яг судалгаагаар яг юм одоо олон улсын тэр одоо 40 жил хөгжсөн арга зүй байна шүү дээ. Тэр арга зүйгээр бид нар ингээ харьцуулаад үзэхэд аягүй тийм одоо миний л асуудал болж байвал бус нь хамаагүй хөгдөг байдлаар асуудал ханддаг гэсэн. Нийтийн эрх ашиг болоод энэ өөн чинь нийтийн эрх ашигын төлөө ийм учраас би ийм үйлдэл гаргах хэрэгтэй гэдэг дээр одоо сул байна гэсэн үг. Нөгөө миний эрх өөр хэн нэгнийхээр бас хязгаарлагдах хэрэгтэй гэдэг ойлголт нь байхгүй. Тийм. Миний эрх гэдэг үзэл бодол нь илүү давнгаа байдаг гэсэн санаа ахын тийм. Тий. Одоо хоёулаа ингээд яриад нэг юм ингээд тохирлоо шүү дээ. Одоо за хоёулаа энийг хөгжүүлье. Энэний төлөө хоёулаа нэг 5 жил явчих гэхэд те. Хоёулаа ингээд 1-2 жил явж байгаа л яг үнэхээр ингээд ач сонирхол нийцэх бол тэндээс салаад явчихна. Аюу easy. Аюу амархан салаа явчихдаг. Нөгөөх нь ингээд одоо юу ч болоогүй юм шиг тэр аюу энгийн те. Гэтэл одоо энэ одоо солонгосчууд, японочууд гэдэг юм эдгээр бол ямар нэг юм төлөвлөхөр бол одоо аюу удаан хугацаанд те тэр нэг юм төлөвлөх процесс төр маш их удна. Тэгээ гаргасныхаа дараа нэг заа гэсэн бол аюу удаан хугацаанд тууштай ингээд салахгүй явдаг. Бид нар бол ингээд одоо төлөвлөлтөө чи яруу дараа нь тэгээд салаад явахтаа чи яруу. Ийм байдлаар ингээд асуудал ханддаг гэсэн. Бид нар мухагаар хэлвэл мухагаар юу гэдэг лээ? Амиа. Бид нар амиа манаха. Бид нар амиа. Алаад үгүй. Нийллээ 3 сар явлаа, 6 сар явлаа, 1 жил явлаа. Болио. Чи ойлголцох. Чи угаасаа юм шүү дээ. Би яг чамд мэдсэн бохоггүй. Тэгэхээр зүйлдээ одоо юу яацсан нөгөө хүнийхээ мөн чанарлууд арил тий. Би ер нь чамайг ойлгосон. Чи дутуугүй комплекстэй байлээ. Амар монштой бай тий. Тэр хамаагүй шүү дээ. Тий яаж тэрний ард та нар хамтдаа гарахын л гэдэг. Саний ярьсан үеийн судалгаа үр дүнг нь ингээд гаргаад ирлээ те. За энэ үеийнхэн ийм зам төлөвтэй, энэ үеийнхэн ийм байна гэд. Одоо энэ үр дүнг бид нар цаашд яаж ашиглах вэ? Би бол одоо манай нөгөө дата мон дээр байгаа. Тэгээ тэр үеийн судалгааг ингээд таад манай аваад уншаарай. Тэгээд энийгээ одоо яг өөрийнхөө тэр ажил амьдрал байгууллага манд би хэрэглэе гэж хэлмээр байна. Байгууллагын хувьд бол жишээ нь одоо айгүй олон үеуд нэгдэж нэг байгууллагын соёлыг бий болгодог болчихлоо шүү. Тэгээд үе хоорондын нөгөө ялгаанаас болоод хин нэг ойлгохгүй байх, хүртээмжгүй бодлого хэрэгжүүлэх те. Ялгуурлан гадуурхалт гэдэг айгүй олон юмнууд ингээд байгууллагын харилцаа ингээ юмд аявих нөлөөлж байгаа байхгүй. Тэгэл эн чинь одоогийн хүмүүс ингэдэг болцсон гэдэг. Одоогийн хүмүүс ингэдэг болцсон гэдэг чинь тэр хүний л асамшин байхгүй. Гэтэл хүмүүсийн буруу биш тий. Тэр одоо хүмүүстэд тэр залуучуудад тийм л зан төлөв, тийм л мэдрэмж төрж जैन тий. Тэр мэдрэмжэн дээрээ тэр залуучууд тийм зан төлөв хандлага гаргаж байгаа байхгүй. Гэтэл тэр хүмүүсийн тэр нь хүчинтэй үнэн. Яг бид нар тэрийг
одоогийн хүүхдүүд ийм болцсон. Биднийг супер гэх юм бол аль ч үед тийм супер илүү давуу тал гэсэн баг. Өссөн үсэгвэл шинэ үеийнхэн чинь ирээдүйн шүү дээ. Одоо дараа нь аль боо үеийнхэн те Монгол улсын ирээдүй. Тэгэхээр бид нар энэ дараагийн энэ үеүдээ ойлгох, дээшигээ үеүдээ бас ойлгох те. Энэ одоо манай аав ээж нар чинь ийм аав ээжтэйгээ ойлголцох, аав ээж та нарын үе өнгөрцөн гэхгүйгээр тэд нартэй ойлголцсон гэдэг чинь ахаад тустай асуудал. Тэгэхээр гэр бүлийн харилцаанд энэ үеүдийн энэ ялгаанууд маш их гарч байгаа. Энэ хин хинийхээ нөгөө энэ онцлог ялгаатай байдлыг ойлгочих юм бол бид нар илүү хоорондоо илүү эвтэй байх, илүү хүртээмжтэй бодлого төлөвлөх энэ боломжууд их бүрдэнэ. Улс орны хэмжээнд адилхан, байгууллагуудын хувьд адилхан, гэр бүлийн түвшинд адилхан. Тэгээд одоо эвтэй те нэг одоо хамтдаа л байх нь илүү чухал байгаа шүү дээ ер нь. Одоо яг өнөөдрийн тэгвэл залуучуудад ямар асуудал байгаа, ямар бэрхшээл байгаа юм те. Хүүхдүүдэд тэр үмийг бас хүмүүжүүлж байгаа арга барил дээр бид нар айгүй муу оноо авдаг. Одоо ингээ нөгөө нүүбийн хийсэн судалгаагаар одоо 3 нас хүртэлх насны хүүхдүүдийн ингээд одоо хүмүүжүүлж байгаа арга барил дээр эцэг эхчүүд ингээ бид нар ажилтны байдлаар ингээ судалгаа хийж байгаа л. Тэгээд тэр хүүхдүүд нь ингээ шинэ тоглоом авчиж өгöd. Тэгээд эцэг нь яаж. За тэгэхээр эцэг яаж нөхөр одоо жишээлбэл би яг энэ судлаа өгсөн жоо онцлог хэлчмээр байгаа учраас нөгөө асуудлынхаа энэ авчуулаа хэлчих гэж бодож. Тэнгүүд жишээлбэл тэр хүүхдийг эцэг их боловсролын систем хүмүүжүүлэхдээ бие сэтгэл оюун гэсэн юм 3 зүйлийг хөгжүүлэх хэрэгтэй тийм л дээ. Бие сэтгэл оюун. За тэгэнгүүт энэ бие сэтгэл оюун гэдэг дээр одоо жишээ нь ингээд 0-5 оноогоор хөндлөхээр манай Монголын эцэг эхчүүд 3.1 авч байгаа. Энэ ингээ хангалтгүй 3.5 гэдэг чинь хангалттай үзүүлэлт биш. Энэ дотроо бие сэтгэл оюуныг ингээд жоохон ахиад задлаад үзэхээр биеийг нь арай дээр 4 орчим ононд. Ялангуяа тэр сэтгэл болоод оюуных нь хөгжилт нь бол айгүй муу оноо авч. Сэтгэл нь бүр хамгийн бага. 306 ч гэх юм уу тий. За тэгээд тэр сэтгэлийн одоо хүмүүжил боловсрал гэдэг нь юу юм гэхээр нөгөө хүүхдэд анхаарал хандуулж мэдрэмжийг нь хуваалцаж бүтээлчээр ажиллах эхэлж. Одоо жишээ нэг хүүхд нэг шин тоглоом авангууд тэр тоглоомыг нь эргэн тойронд те ярилцаад тэр хүүхдийн мэдрэмжийг нь асуугаад чи ингэж ингэ. Тэгвэл өнөөдөр бидний бидний хийсэн судалгаан дээр бол ямархуу нийтлэг дүр зураг ажиглаж байна нөхөр. За шинэ тоглоом аваачаад өглөө. Эцэгчүүд болохоор за эхлээд ийм тоглоомтой болцсноо байл нөгөө хүүхд чинь ингээл гүгэд ирнэ шүү дээ. Тэнгүүт нь ийм тоглоомтой болцсноо миний хүү гэжсэн л 2-3 минутын дараа тэр тоглоомд юу анхаарал. Нөгөө хүүхд тэр тоглоомоос авж байгаа мэдрэмж болоо тэр экспириенсээ эцэгтэйгээ хуваалцах хэрэгцээ нь бид нар хэрвээ анхаарал хандуулах юм бол 30 минут 1 цаг 2 цагч байх боломжтой. Гэтэл бид нар 1-2 минутын дотор анхаарал өөрсдөө сарниж байгаа. Тэгээд шууд өөрсдөө уцаа орлоо. За чи энэ тоглоомоор тоглоё орчиж. Тэгмүүд хажууд нь зурагт нь ингэ нээлттэй. Одоо нийт гэр бүлийн 5 гэр бүлд минь 4-т нь болохоор одоо номын сан байхгүй. Одоо нөгөө юм хүүхдийн ингэ номын тавир байхгүй. Номгүй байгаад байна гэсэн. Яг хүүхдэд зориулсан. Яг хүүхдэд зориулсан. Нийт гэр бүлүүдийн одоо жишээ нь хүүхэд ингээд яг шинэ тоглоом аваад тоглож байхад 61% нь яг хажууд нь одоо зураг тасаад байж байгаа байхгүй. Байнгын зураг тасаад байж. Тэгээ тэр хүүхдийн одоо тэр тоглох орчин те нэг анхаарал сарних юм. Тэгэд өөрсдөө болохоор уцаа оролцдог. Тэнгүүтээ нөгөө тоглоомоос уйдлаа штэ. Уйдангууд яг хөхөр гүгээд ирэх уцаа өгчдөг. Тэгэл одоо ерөөсөө миний уцыг чи авах уугүй юу гэдэг ил энэ маргаан одоо хилцээр болж шít. Одоо чи зөндөө хэрэгжлээ одоо би аав буцааж авъя гэдэг. Тэгэхээр энэ дэр ингээд хүүхдүүдийн бид нэг хүмүүжлийн яг энэ насн дээр нэг 3 насн дээр 2 насн дээр ингээд ажиллаад хахаар энэ хүүхдүүдийн нэг анхаарал төвлөрөл оюуны хөгжил ингээд сэтгэл зүйн хэрэгцээний байдал аюул сан хөгжихгүй. Буцаагаад нөгөө одоо өнөөдөр нийгэм сошиал медиагаар яриад байгаа тэр нарциссистик хандлагатай байх боломжууд чинь одоо тавигдчих байгаа байхгүй. Манайх ч одоо яг энэ судалгаануудаас гадна бид нэг ингээд захиалгаар одоо хүүхдийн хүмүүжүүллийн талаар ч юм уу эцэгчүүд ер нь хүүхдүүдэд хэрхэн хүмүүжүүлж яах энэ төрөл судалгаа захиалгаар хийдэг л дээ. Одоо нэг үндэсний байгууллагын хүүхдийн сангийн захиалгаар жишээлбэл тэгээ энэ ингээд судалгаанууд дээр харж байхад яг энэ үе хоорондын ялгаатай холбоотой юм да айгүй их байна. Одоо бидэрт ингээд зарим гэр бүлүүд бол гайг байх л да. Ер нь аав ээж нь жоохон одоо дасан зохицох чадвартай ч юм уу те шинэ нийгэм ингэж өөрчлөгдөж байна. Энэ бид нар ингэж дасан зохицчих ч юм уу ийм одоо дасан зохицох чадвартай ийм гэр бүлүүд бол гайг байх. Гэтэл одоо энэ залуучуудын талаар жишээ нь бол хийж байгаа судалгаанууд дээр залуучууд ингэж байгаа байхгүй. Эцэг эхчүүд нь гэртээ одоо залуучууд маш их ганцаардаж байна гэж. Ийм судалгааны үр дүн авих. Одоо яг нэг 18-20 настай залуучууд гэртээ маш их ганцаардаж. Яагаад ганцаардаж байгаа вэ гэхээр ойлгодгүй юм л да. Яг одоо тэр хүнд ингээд байгаа бэрхшээл бол
тэр хүнд яг бодтоор л санагдчих бэрхшээл шүү дээ. Тэгвэл ийм бэрхшээл гэж юу байдгийг эний чинь гид даван туулдаг байхгүй. Инг дайр тууштай бай, ажлаа битгий сольж юм уу те зүтг хичээ гэсэн ийм ерөнхийдөө байдлаар ингээд одоо жишээ нь ингээд тулгадаг. Тэнгүүд одоо тэр залуучууд ингээд ганцаардахаар яадаг вөхөр өрөөндөө ороод хаалгаа төгжээд тэгээд сошиал медиа дээр энэ тэр нөгөө ганцаардлаа одоо тэр ганцаардсан мэдрэмжээ тэр сошиал медиа дээр одоо илүү тайтгаруулдаг гэх юм уу те хүмүүстэй ингээд хамт байж сошиал медиа илүү ханиулчихдаг байхгүй. Тэгэхээр гэр бүлийнх нь ингээд хамт байж чадахгүй болохоор залуучууд илүү сошиал медиад ингээд хүмүүстэй хамт байгаад байна гэсэн. Гэтэ маш олон хүнтэй хамт байна гэсэн үг байна. Тэгэхээр энэ өөрөө эргээд явандаа нөгөө сошиал медиагийн хэрэглээг нэг их болгоод эхлэнгүүт гэр их нахаад чи айгүй хуц их хэрэглээд байна. Айгүй их ингээд ингээд нөгөө гап нэг айгүй ихсэд. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр энэ үе хоорондын ялгаа энэ цаг үеийн ингэж өөрчлөгдөж байгаа нийгэм эдийн засаг ингэж өөрчлөгдөж байгаа гэдгийг бид нар айгүй сайн ойлгоод энэ дээрээ тулгуурлаж бид нар айгүй асуудалд хандах хэрэгтэй болчиход байгаа. Тэгээ энэний цаана аль нь техникийн өөрчлөлт, аль нь насан зохицох өөрчлөлт гэдгийг бид нар айгүй сайн ойлгож асуудалд хандах хэрэгтэй гэсэн үг. Түрүүн таны яриан дээр Монгол хүний зан төлөвийн судалгааг ингээд харсан чинь аминчхан үзэлтэй байна, урт юмыг төлөвлөгөө байна гэдэг нэг жоохон одоо болж бүтэхгүй юмнуудыг хэлээд авах шиг байсан. Болж бүтэж байгаа тий бид нарт бас сайн тал байгаа л хэлгүй дээ. Тэр талаа тийм хэлвэл. Яг зөв одоо нөгөө судлаач хүн чинь өөрөө яг тодорхой судалгааны арга зүгээр судлаа тэрнийхээ гаргасан дүгнэлтийг ярьж байгаа учраас яг бидний өнөөдрийн ингээд олсон үр дүнгууд нь жаахан нэг юм сөрөг маягийн сул тал маягийн бид нар ингээд үр дүнгууд ингээд олоод тэрийгэ танилцуулж байна л да. Илүү ирээдүйд бид нар эрэг гой зүйлээ бас олох байх. Одоогоор бол яг судалгааны үр дүн биш ч гэсэн одоо миний хувьд бол бодож явдаг юм бол жишээ нь бид нар яг нөгөө дасан зохицох чадвар сайтай гэдэг байгаа шүү дээ. Бид нар ингээд яг энийг судалгаагаар бид нар батлааг байна. Бид гэхдээ энд бас айгүй итгэдэг. Одоо бид нар бол айгүй дасан зохицох чадвар сайтай өндөртэй тий. Энд тэнд очлоо. Ер нь одоо тэгэл Монгол хүн чинь ер нь тэгэл гэлс ер нь дасан зохицдог гэж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө одоо энэ IQ потенциал сайтай гэдэг байгаа тий. Тэгээ нэг юм ер нь нэг юм эрч хүчтэй нэг юм одоо хүмүүс байгаад байгаа шүү дээ. Энийгээ бид нар ингээд яг зөв нэгтгээ, зөв эвлээд, зөв бодлогоор ингээд яах юм бол бидэрт бол маш их боломж байгаа гэж бол би боддог. Сика судалгааны байгууллагын надад одоо өрөө үг гэх үү, брэнд үг гэх үү энэ судалгаатай үндэстэн гээд тэр үг одоо маш таалагддаг гэх юм шаш. Ерөнхийдөө зүгээр ингээд биднэрт хамгийн хэрэгцээ шаардлагатай байгаа зүйл тийм үү. Тэгэхээр мэдээж та бүхэн бол ингээд тодорхой цаг хугацаа зориулаад тодорхой судалгаануудыг хийгээд ингээд үр дүнгуудыг гаргачаад байж байгаа. Яг та бүхний зорж байгаачлан бид нар судалгаатай үндэстэн болоход бидэнд хэдий хэр цаг хугацаа шаардлагатай вэ? За одоо бүр надад бол одоо яг тийм одоо хугацаа энэ төр бол байхгүй байна. Судалгаатай үндэстэн болох боломжтой. Гэтэл судалгаатай үндэстэн боломжтой. Бид нар яг энэ судалгаатай үндэстэн гэж одоо хэнийг ойлгож байгаа вэ гэхээр бид нар яг нэг тоо хэлэхэд бол жаахан тийм байгаад байгаа. Одоо бид нар энийг хэмжигчээг үзсэн юм л да. Ер нь энэ судалгааны индексийг гаргачих гэж бид нар ер нь судалгаатай хэр ханддаг улс орныхоо индексийг гаргачих тэгээд одоо 3-4 жилийн өмнө үзээд тэгээд сайн гаргаж чадаагүй. Тэгээд тэрэн дээр зорилго тавьчих гэж бодсон байхгүй юу. Тэгээд хэдэн жилийн дараа хэд тийм болох чи тэрний төлөө хэдүүлээ ажиллаж. Тэгээд тэрийг бол яг хэмжих хэмжээнд бол гарч чадаагүй. За ер нь тэгвэл бид нар бол яг энэ судалгаатай үндэстэн болохын чиглэлд бидний бүх үйл ажиллагаа чиглэлнэ. Судалгаатай үндэстэн гэж хэнийг хэлж байгаа бид нар одоо ямар одоо үндэстнийг ойлгож байгаа вэ гэхээр тухайн засгийн газар болоод улсын хурлын шийдвэр гаргалтууд нь айгүй урт хугацааны ийм одоо тодорхой метриксүүдийг тодорхойлоод тэрнийхээ төлөө тууштай ажилладаг. Нэг засгийн газар гарч ирэнгүүтээ нөгөө засгийн газрынхаа ажлыг бүгдийг нь үүсгэдэг биш. Энд чинь нэг юм бидний нэг юм хар харьцагны бодлого шүү дээ. Урт хугацаанд ямар нэгэн тийм key metrics-үүд явдгаараа л явах хэрэгтэй байхгүй. Хин нэгний үзмжийн асуудал ерөөс багсгүй. Одоо бидний хүүхдийн хүмүүжийн асуудал, хүүхдийн хөгжлийн асуудал тий ерөөс байж болохгүй. Тэгэхээр яг энэ дээр улс орны тэр 20-30 жилийн бодлогод энийг ингээд өөрчилдөггүй тийм метриксүүд эннийхээ дагуу ажилладаг. Энийг 5 байсныг 6 болгосног гэдэг дээрээ үр дүнгууд нь яригддаг. За байгууллагууд буюу институтууд нь болохоор төрийн болоод төрийн бус болоод бизнесийн байгууллагууд нь яг судалгаатай энэ нөгөө асуудал ханддаг. Одоо энэ нөгөө дотоод орчны шинжилгээ өөрсдийнхөө одоо тэр дотоод үнийн нөгөө санхүүгийн юм дээр байнга тогтмол шинжилгээ хийдэг. Тэрнийхээ дагуу тэрэн дээр тулгуурлаж нөгөө тэр улирлын одоо жилийн юмнуудаа тоо юмнуудаа ярилцдаг. Гэхдээ тэр нь хэнийг нэгэ ингээд нөгөө яах вэ? Иргэд нь болохоор хүмүүс нь болохоор аль болох олонхороо судалгаатай асуудалд ханддаг мэдлэг, хандлага, дадалтай болмоор байна. Таны энэ системтэйгээр таны мэдэх гэж байгаа орлого болгон чинь судалгаатай. Хандлага байхгүй.
Хол ярилцлага өндөрлүүлээ. Нэвтрүүлгийн урилга хүлээж авсан танд баярлалаа. Судалгаа гэдэг зүйл бол амьдралын чанарыг сайжруулах бидний хамгийн гол үндсэн суурь зүйл юм байна гэдгийг энэ ярилцлагаас би хувьдаа ойлгож авлаа. Бид нар өглөө ингээд сэрээд босоос ахуулаад магадгүй ингээд амьдралынхаа замд амжилтанд хүрэх хүртэлх бүхэл цаг хугацаанд тодорхой хэмжээний шийдвэрүүдийг гаргаад явж байгаа тийм. Гэхдээ тэр бол яг нэг зөв буруу гэдгээс шалтгаалаад нэг амьдралын алдаа оноо гэдэг юмнууд ингээд явж идэг баг. Магадгүй зүгээр яг системтэй танин мэдэх буюу судалгаан дээр суурилагдсан шийдвэрүүдийг гаргаад явах юм бол дан ганц хувь хүнч гэлтгүү төр засгийн бодлого захирамжууд ч гэдэм эсвэл яг хувийн хвшил аж ахуйн нэгжүүдийн маань хувьд ч гэсэн алдаа нэлүүд нэг тийм бага байх тал дээр зөв шийдвэрүүдийг гаргаад магадгүй бас амжилт нь илүү ингээд наашлах юм байна да гэдэг ойлголтыг бол ерөнхийдөө судалгаа гэдэг нь бид нарт ингэж нөлөөлөх юм байна гэдэг ойлголтыг олж авч чадлаа. Тэгээд цаашдынх нь зорьсон ажилд нь амжилт хүсье, гой судалгаа хийж танилцуулж бидний амьдралд бас хувь нэмрээ оруулж байгаарэ гэж хүргэе. За баярлалаа. Та бүхний ажилд бас өндөр амжилт хүсье. Тэгээд бас одоо яг нэвтрүүлэг үзсэн хүмүүс үнэхээр тий одоо яг судалгаа гэдэг бол бодит байдалтайгаа л нүүр тул харах, бодит байдалтайгаа нүүр тул. Тэгэл ойр ойрхон нүүр тул тий аль болох давтамжтай ойр ойрхон нүүр тул. Ингээд одоо байх юм бол таны одоо зорж байгаа зорилготой хүрэх магадлал чинь гэсэн ажил амьдрал чинь 5 10 20 жилдээ урт хугацаанд аягүй сайжрна, байгууллага болоод хамт олон зүтгэл чинь бол илүү үр дүнтэй байна гэж хэлмээр байна. Одоо гоё нэвтрүүлэг хийж бас босод юм тий эрэг одоо юм нэрэг одоо түгээдэгт бол бас баярлалаа гэж хэлмээр байна. За цаашдаа ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.